Наасандаа буухан M-Bank Jordan Tolbert гадагсан дархан United Bank техник тоглоо хийх юм байна. Nelson. Сайн дэргээд Nelson дээр бөмбөгөрсөн суурч эсрэг. Nelson солгоо гарын довтлогоо оновчтой болж энэ тоглолтын эхний 2 оног авч байна. Ичлээ шүү дээ. Тэглээ. Инх хамгааллын хоолой шидэлт оновчгүй. За 2 тууламжийг төгөлдөр үүсгэсэн төгөлдрийн 2 оноо. За мөн Лос Анжелесын Олимпийн 3-3 үүсгэсэн мөнгөний үдсэн шүү дээ тоглолтууд туудахгүй. Зоригтой бөгөөд эрсдэлтэй шийдвэр байна да. Төгөлдөр Слоняраа шидсэн холын зан шидэлт амжилттай болсон. Тоглолттой 5 оноо тоглолтыг маш сайн эхлүүлж байна. Содон Жамц 2 оноо. төгөлдрөө өдөөс их зоригтой шийдвэр тоглож байгаа Jordan Tolbert Содон Жамц ялчгүй 2 алдаатай байгаа. Түүнийг ч гэсэн мэдж байгаа учраас шахаад 2 оноо авлаа. Инх хамгаалсан Нам Tolbert Содон Жамцын эсрэг холын шидлэг гүйцэтгсэн Jordan Tolbert 5 оноог дараалаад авлаа. За амархан Содон Жамц 2 алдаатай байгаа да. Ялчгүй хамгаалт нэр сул тал болох гээд байна. Суурачир нэмж хатаад оноосаа Tolbert сануулгатай байсан. Хамгаалангийн эсрэг баруун явж ороо солгоод авдалсан. Хийж болохоор тутаагаа алдсан 2 дахь боломжийг Содон Жамц үүсгээд авдалсан 2 оноо. Баг болцсон гэдэг нь бол Улаасаа болтод харагдж байгаа Эрдэнэ цогт суулгацсан холын зан шидэл дамжтай болсон тооны зэрэг 10 боллоо. Devin Warren бөмбөгийг туслаад Сумын озрын эсрэг. За баруун мөр өгөөд солгоод авсан. Тоглоомжтой. За яг одоогийн байж туулаад ирсэн ийм тоглолт чинь Devin Warren энэ тоглогчийн Johnson энэ чинь цүм дайраад явчихна. Aaron Johnson-ы хүчтэй төгсгөл багийнхаа тоглолт эргээд үүнийг оноо олох хэрэгтэй дархан United. Холын шидэлт мөнх золбоо. Business Knights багаас дараасан тоглох гэхээс илүү шидэлтүүд бол өнөөдөр болдгоо. Ямар гой дамжуулалт ороод ирсэн бэ. Дашочрын баруун төгсгөлсөн. Nelson-ы бөмбөгөн дээр инх хамгаалан үсэрсэн Tolbert-ийн хамгаалт сайн болсон. Дахин нэг боломжийг үүсгээд тооны зэрэг ердөө нэг боллоо. За энэ нөгөө талд дархан United яг ерөнхий харах юм бол багаараа тоглож чадж байна. Мөнх золбоогийн хоолын шидэл. Энэ тоглолтод 2 дахь удаа оновч хилдэг спорт дөнгөж их нагас. Талдаа орж байгаа Marlon Johnson нэгээр тоглоод 2 оноо. Дархан United гой тоглолтыг хийсэн. Marlon Johnson-ыг алтаа игээд ямар гой довтлогоо вэ? United багийн хурдан довтлогоо 2 эсрэг дөрвөлээ гараад ирсэн байгаа. Ant Nelson-ы төгсгөл амжилттай болсон. Хоёр талаа маш гой тоглож чаддаг. Олж байсан да. Ant Nelson-ы дамжуулалт Сумын озрын довтлогоо энэ тоглолтын ихний оноо авсан. Tolbert-ийн цэцлэн дээрээс задалсан бөмбөг таслагдсан. Ant Nelson довтлогоо хэрхэн дуусгахыг амттай дараахан байна. За ингээд бисээс Эрдэнэ цогт бөмбөг алдах төгсөн Jordan Tolbert хүчтэй төгсгөл ямар нэгэн алдаа байхгүй 2 дахь боломжоор суурч байна. Багийнхаа оног 2-оор. Төгөлдөр түнээр хамгаалтыг хийж байгаа Суврагийн хамгаалт дээрээс нь ойрхон байгаа Nelson зүүн эргээд явсан. За зүүн солгой тоглож ихээсээ төгөлдөр Warren-ы оноо олоод багт нь ихний хас хэрэгтэй байгаа. Хөргөд одлсон тоглоом амжилттай болсон. Warren-ы Warren ойрхон хамгаалтыг хийж байгаа Nelson аваад авдалсан тоглоом амжилттай болсон. Тэгэх хамгаалсан унаад барай алдчихлаа. Үүрэг зөвлөн мэдээж back to back тоглолт хийж байгаа. Чалтай тоглож байгаа дүүлгүүн самбардаа тоглосон ямар мэдрэмжтэй тоглоо вэ? Хагасын төгсүүдийг дүүлгүүн гайхалтай хааж байна. Эрдэнэ цогтын эсрэг яваад орсон. За Эрдэнэ цогт чир баргийн тоглогчид бярдуулгүй дээ. Содон Жамцын довтлогоо амжилттай болоод нэмээд алдааслагсан. За байр Эрдэнэ цогт Сумын озрын эсрэг Сумын озр бол одоо өнөөдөр альч тоглолттой хамгаалсан. тоглолтгүй. Задалсан Ишибаши дундаас үсрээ шидсэн Ишибашигийн шидэлт амжилттай. Гоё шидэлт байна. Галбалтаа болчлоо. Devin Warren өөрөө дараад явсан. Алдаас алдсан. Нэмээд 2 оноо. Нөгөө л Ганбаатрын бөмбөг таслуулсан эсрэг доор суурч хангалттай тоглочноо. Ant Nelson-ы эсрэг довтлогоо оновчтой болсон. Business Knights удаа хугацааны дараа онооны төр. За 2 тоглож аслаа авсан да. Нан Devin Warren базар бүрийн цалаа найдвартай болсон. Үүнийг нь Devin Warren 3 оноогоор сааж байна. Гас аваад нэгэн эсрэг гуруулаа гараад ирсэн байгаа. Ямар гоё довтлогоо вэ? Ant Nelson Business Knights баг урдан довтлогоо шилжсэн Эрдэнэ цогтын дамжуулалт Ганбаатрын 2 оноо нэмээд алдаатай. Дахиад Эрхэмбэлгийн эсрэг шахаад явсан дамжуулалт Ганбаатар хүнд байдлаа самбардаад 2 оноо олгосон. Байсан да суурч
За арай хол бөмбөг авцсан. Балчин юм дээр хангалттай шахаа тоглох боломжтой энд илүү нэг дамжуулт өгөө төгөлдрийн 9 дэх оноо. Тэр сайн болж байна. Дашавчөр Суграгийн өдөөс яваад Орсон давталгаа амжилттай болсон. Гоё давталгаа. Дараагийн өдрийн ачаал бол харагдаж байна л да. Альч тоглож байна тийм. Ишибаши Эрдэнэцог. Ворн хоёр хамгаалагчийг татаа доор дамжуул Суграчөр хүлээцтэй байсан. Алтатайч байж болохоор давталгаа байлаа. Дэвин Ворны ерөөсөн гол зорилго. Сүүлийн Дахин Юнайтед тоглоомнууд бол хөвчлэн Ант Нелсонаар л явж байгаа. Энэ ч амжилттай болж байна. Дэвин Ворн өөрөө алхаад Орсон давталгааг тооцсон нэмэлт нэг шилдэг шиднэ. Ямар гоё давталгаа вэ? Ворн гоё бөмбөг эзэмшилт. Ворн хамгаалчаасаа зайгаргаа давтуулсан давталгааны алдааг үлээлээ. Сая бол яхахгүй нэг гар талаад өөртөө баг айл нь ямар таарах вэ шилжих юм бэ? Марлон Джонсны дамжуултаар Балчин юм. Оныхаа Ворн зүүн дайраад Орсон задарсан Юма Ишибаши сул шидсэн холын шидэд дурсан энэ тоглолт. Ясэн. Тэгээд Орсон нэг зүү байдлаас тоглоог амжилттай болгосон. Орж ирсэн гэдгээ мэдэгдсэн. Хамаатар эсрэг нэг эсрэг нэг байна. Нээсэн гоё дамжуултыг өгсөн. Мөх цолгүй үнийг нь 2 оноо олголоо. одоо бол Нелсны тоглолт болж шүү. Багаас үгүй тоглолтод оролцууллаа. Сумьявазар 6 дахь холын шилжлийн нуудаар амжилттай болоо. 5 стик шилжижсэн тоглоогоос үгүй тоглолтод оролцууллаа. Сумьявазар 6 дахь холын шилжлийн нуудаар амжилттай болоо. 5 стик шилжижсэн тоглоогч. Тасалж чадсангүй уран тоглоом Ганбаатар нэг дохиод давталгаа хийсэн алдсан шүү. Суураж хэрэгтэй нэмж тоглоод 2 оноо авсан 4 онооны зэрэг үүссэн. Дахин United Bank-ийн тоглолтын сүүлчийн засал. За ямар хэлбэр зурж гарч ирснийг харъя да. Балжин ям эргээд Ант Нелсон өөрөө бөмбөг авсан. Нелсон дайрж аваад хурдан 2 оноогоо ямартайж авсан. Одоо эргээд алдааны тоглолт руу шилжинэ. За BC Knights багаас засварлага захиалж байгаа юм байна. Засварлагаар Бадр үүссэн. 9 секунд үлдсэн байгаа. Дэлгөөн өөрөө шидсэн. Дэлгөөний шид доновчгүй. Энд чинь Сумьявазар энэ жатгаад 2 оноо авч байна. За ингээд тоо 72 70 болоход Тэгээд тоглохгүй байна бүр. 74-70 BC Knights баг Дэлхийн өрөөнд нэг бол 6 тоглолт дараалаад ялтыг байгуулж байна. 11-1 гэсэн амжилтаагаар лигийг итгэл төгс тэргүүлсэн хэвээр үлдэж байна.